Ананд Автомолл, Ананд Автосервис. Автомашины асуудлаа бидэнд даатга. Хотын түгжрэлд цаг алдалгүй автомашины бүх төрлийн үйлчилгээг нэг дороос цогцоор нь авах боломжийг бид бүрдүүллээ. Ананд Автосервис нэгдүгээр салбар явх эд энгийн засварын оношилгоо засвар үйлчилгээг тав тухтай цэвэрхэн орчинд найрсаг, мэргэжлийн туршлагатай засварчид түргэн шуурхай танд үйлчилж байна. Бид таны сонголтод зориулж албан ёсны эрхтэйгээр Герман, Япон улсаас болон Монголд чанар нь баталгаажсан Тайвань улсын чанартай сэлбэгээр засвар үйлчилгээгээ хийж байна. Мөн 5D тэнхлэг тохиргоо, дугуйн баланс тохиргоо, дугуйн худалдаа, дугуй засвар, автомашины гоёл хэрэгсэл, авто ухаалга зэрэг олон төрлийн үйлчилгээг үзүүлж байна. Ананд Автомолл Япон улсаас Toyota Harrier болон Lexus RX автомашиныг дагнаж худалдаалдаг бөгөөд танд хэрэгтэй автомашиныг хямд үнээр захиалгаар нийлүүлж байна. Манай авто худалдаа нь үнэлгээ өндөр, гүйлт багатай, осол аваарт орж байгаагүй автомашинуудыг сонгон авчирч худалдан авагчдаа мотор, хроп, батарей зэрэг сэлбэгүүддээ нэг жилийн баталгаа холбогдохороо давуу талтай. Ананд Автосервисийн хоёр дугаар салбар нь Япон улсаас гүйлт багатай, осол аваарт орж байгаагүй Toyota Harrier, Lexus RX автомашины оригинал задаргааны сэлбэгийг худалдаалдаг. Мөн мотор, хроп, дээд, доод анги болон бүх төрлийн саалник гэрзэнээс тос хөлөрч гоожих зэрэг асуудлыг мэргэжлийн чадварлаг инженерүүд чанарын өндөр түвшинд гүйцэтгэх оношилгоо хийж баталгаат хугацаа олгож үйлчилж байна. Түүнчлэн таны хэрэгцээнд олдоц ховор сэлбэгийг Япон болон Европоос 7-оос 14 хоногийн дотор захиалгаар нийлүүлнэ. Мөн авточирэгчийн үйлчилгээ үзүүлж хот дотор ердөө 80 мянган төгрөгөөр түргэн шуурхай үйлчилнэ. Ананд Автосервисийн 3 дугаар салбарт зориултын будгийн кабин, түргэн хатаах технологи, Солонгос будаг, гүрөөнд хагарч ховхордгүй ногоон замаасыг ашиглан улаан дипломтой чадварлаг Вьетнам мэргэжилтэн таны төмөр хүлхийг шинэ мэт болгоно. Ананд VIP Вьетнам кузов засвар нь насан туршийн баталгаат хугацааг танд олгодгоороо бусдаас ялгаатай. Сэтгэл ханамж 100% биш бол бид танд дараалал харгалзахгүйгээр үнэ төлбөргүйгээр үйлчилнэ. Манай хаяг Монголын үндэсний телевизээс дээш 200 м яваад Плюс центрийн эсрэг зүгт байрлаж байна. Та Google Map хайлтын хэсэгт Ананд Автомолл эсвэл Ананд Автосервис гэж бичээд манайхыг зориорой. Ананд Автомолл, Ананд Автосервис автомашины асуудлаа бидэнд даатга. Утас 77 99 29 99.